За ингээд бид хоёр одоо Наман цагаан сүлжээний дараачийн хоёр дахь хөртөн дээр ирчээд байна. Энэ бол мэдээж Славянский базар ресторан байгаа. Тэгээд манай энэ удаагийн хоёр дахь хөртөний манай ялагч нар бол ресторан дээр төрүүлээ ирцэн. Тэ ирцэн байгаа. Нэг нь бол дандаа төлжрээ гэвж байгаа. Маша ирж байна гэсэн. Фейсбукийнхаа нийт дагагч нартай ресторанаа заагаад хэлэхэд манай ресторан бол одоо Мөнсийн 5 дугаар байрны зүүн талд GB центрийн нэг давхурт. Одоо та бүхэн харж байгаа Славянский базар ресторан гэдэг энэ гэрэл тагийг дагаад хүрээд ирэхэд тэгээд манай залуучуудын бас сайн мэддэг байшин гэвэл Брикс гэдэг баар байгаа. Брикс. Брикс баарны чанх урагшаа харуул манай тэр хойшоогоо. Зүүн тишээ гэсэн тий. Брикс баар нь яг зүүн тишээ манай энэ лого харагдаж байгаа. Тий. Тий ихэд орой очин цагаа маш гоё гэрэлтэй тийм логотой байгаа. За, ойлгодгийн ороод ялагч нартайгаа уулзъя тий. Танилцъя. Ямар хүмүүс байгавал хин гэдэг хүмүүс яасан бол тий. За орой. За орой. За ингээд эрхэм хүндэт одоо манай фейсбукийн дагагчдаа бид нар одоо Намацын сүлжээ ресторанаас зохион байгуулагдж байгаа фейсбук уралдааныхаа хоёр дахь өртөөн дээр хүрэлцэн ирээд байна. Тэгээд өмнөх өртөө мань бол Кавказ ресторан байсан тав хүн бичлэгийг үзсэн баг. Тэгээд одоо энэ удагийн манай хоёр дахь өртөөний мань ялагч нартайгаа би энэ ингээд уулзчаад сууж байна. За тэгээд ингээд танилцъя. Хин блэ? Ган зүр гэдэг. За. Баяр сахан. Баяр сахан. Болроо. За ингээд манай гурван ялагч маань болохоор та бүхэн сайн мэдж байгаа бох. Одоо сая энэ 7 хоногт болсон Славянский базарын нэрэмжит асуулт хариултын тэмцээн мөн хүүхдүүдийн хамгийн сайн мэдх одоо Маши мэдвэд гээд орсын Google-ийн киноны Машигийн дүрт хин сайн дүрт хувирхой гэдэг нэг тэмцээн байсан. Тэгээ энэ хоёр тэмцээнээс ерөнхийдөө гурван ялагч шалгуулсан байгаа. Юу гэдэг өнөөдөр одоо та бүхний ялагч нараа бид нар амсын ясараа сайхан хоолоор дайлах байгаа. Гэт менежер амгалангаа дуудая. За сайн байна уу? За та бүхнийг манай Славян болон Орос үндэстний хоолд хүрэлцэн ирсэн явдал баярлалаа. Тэгээ та бүхэн одоо Facebook-оор зохиосон манай хоёр дахь аян Славянский базарын нэрэмжит уралдаанд оролцож ялагч болсон явдалд баяр хүргээд тэгээд одоо Славян үндэстэн бөгөөд одоо зүүн Европ тэгээд Орос улсын баруун талаар бол байдаг Славян үндэстний хоолоор бид нэг та бүхнийг дайлахтаа өнөөрөө баяртай байна. Тэгэхээр өнөөөр ер нь ямар шиг хоолоодоор дайлах бол ерөөд ингээд товчхон хэлвэл ер нь яг манах бол энэ онцлог нь бол 2008 онд байгуулагдсан. Тэгээд байгуулагдтаа ерөөсөө Славянский базар гэдэг бол ер нь яг зах гэдэг үтнэсээ байдаг. Тэгээд яг энэ та бүхэнд одоо энэ захын одоо нэг зах зүхээс нь танилцуулахын тулд Орос, Беларусь, Молдав, Украин энэ бүхний салаад, хоол, шөлөөр дайлахыг хичээнэ. За за. За за тэгвэл бүгд өнөөдөр айгүй сонирхолтой үндэснүүдийн хоолноос амсгах нь шүү дээ, тий? За. За. Та бүхэн тэгээд тавтаа сууж. Тавтаа сууж, тавтаа зоглороо. За. Баярлалаа. Хамгийн ихэнд одоо та бүхэнд амсуулахад бол тосгон, тосгоны салаад. Тэгээд энэ бол Орос нутгийн яг винегрет тийм ээ, хүрэн манжингийн салаад одоо та бүхний мэддэг. Энэ бол Украин салаад. За тэгээд салаадаа хамтлцгаах нь баяртай бүгд өөрөө тий. За. За баярлалаа. Бүгдээрээ бас салаадаа амталчлаа. Амталж байгаа хоорондоо сайхан сонирхолтой яриа өрнүүлээ. Тэгээд манай ганцаа одоо Кензо гэсэн нэртэй тий. Фейсбүүкээр бас манайхан ярьчлаа Кензо гэж одоо ямар хүн ирэх юм болоо. Тэгэхээр яг ямар тэмцээнд яаж явуулж байгаад оролцоод тэгээд одоо энэ цааш байна сэтгэлээ хаалцахгүй юу? Би яг энэ Намацын хуудсан дээр лайк дарсан байсан л да өмнө. Тэгээд яг Фейсбүүк үзээ явж хат нэг тэмцээн болж байна гээд. Нэг Орсын холбогдлоо Оростой холбоотой тийм таван асуултын тэмцээн байсан байхгүй юу? Тийм тэрэнд нэгэл харсан чинь нэг ийм тэмцээн болж байна гэхдээ
харсан чинь комент үлдээс үүс ганц ч юм байхгүй. Комент үлдээгээ лайк хамгийн түрүүнд комент үлдээс нь хожно гээд. Тэгээ яг 27 минут өнгөрсөөс байхгүй. Тэгсэн чинь ямар ч юм байхгүй болохоор за нэг гэс ячээ гээд ажлынхаа нэг хоёроо тань нийлж байгаа л тэгээл. Махан гуглдсан уу? Тий. Гуглдээ л яа. Зэрмийн нь бол яг ганц нэг нь бол мэдээс. Бусдын нь их хин гуглдсан л тээ. Тэгээс ялна гэж бод итгэлтэй байсан уу? Тэгээ ер нь 27 минут тэгээ яах болохоор хүн бичихгүй болохоор тэгээ ер нь ялчих юм шүү гээл тэгээл. Тэгээл хийчихсэн л. За. За, манай дараачийн ялагч маань өөрийнхөө яг энэ тэмцээнд ямар өчтэй одоо энд ингэ сууж байгаа бас ярих уу тий? Баярсахан тийм ээ. Ну намаца сөхөөс маш хатаахан адилхан бэ гэдэг нэг зургийн уралдаан байсан. Тэгээ нэг хамгийн олон лайк авсан хүн ингээ яллах чалаа сууж байна. Тэгээд манай нөхөр анх бас мэдээд нөхрийн зургийг шинэ уулаад үзье гэдэг угаасаа нэг хатан зургууд бол байсан. Тэгээд сонгож байгаад энэ хөөрх юм байна гэдээ явуулсан. Тэгээд лайк дарсан бүх хүмүүстээ баярлаа гэж тахвар хэлмээр. Тэгэхээр манай тийш ярьж байгаа дэмжсэн бүх хүмүүстээ талархлаа. Тийм лайк дарсан бүх одоо дэмжсэн бүх найзуудаа баярлаа. Тийм тэгээд охин маань болохоор яг өөрөө тарханд байгаа. Тийм болохоор одоо төлөөлөд ээж нэрцэн сууж байна. Нөө зургийн үлээ шар альчууртай маашагийн зург байгаа тий. За. Гурав дахь ялагч маань ямар тэмцээн дээр яаж яваад оролцоод өнөөдөр энэ сууж байна? Энэ хөргөн жоохон хүүхд маань хим блэ? Манайх нэг марлгоо гэдэг. Марлгоо. Аха, тэгээд номаци хутсан дээр лайк тарсан байсан. Тэгээд эхнийх нь Кавказ үндэстэн дээр нэг 7 хоног өнгөрснийг мэдээд тэгээд дараагийн 7 хоног Сливанский базарт болж байгаа юм байна гэж мэдсэн байхгүй. Тэгээд Машагийн уралдаанд оруулах гэжсэн энийг. Тэгсэн чинь Машатай адилхан зургийг авах гэсээр байтлаар завж амжихгүй. Тэгэл завж амжихасаа өнгөрсөн гэж. За одоо ч зурга өгөөд шал нэмэргүй юм байна гэж. Тэгээд байжсэн чинь асуулт хариултаа уралдаан маргааш зарлагдана гэсэн юм байхгүй. Тэгэхээр нөгөө за маргааш асуулт хариултаа уралдаан зарлагдах юм байна гэж. Тэгээд маргааш нь харсан чинь зарлагдаагүйсэн. Тэгээ нэг харсан чинь зарлагдаад цаг болчих. Тэгээ харсан чинь айгүйх ингээд хариултууд ирцэн. Тэгээ ингээд хариултуудыг ингээд харж исэн чинь дутуу санагдаад, хариултанд дутуу санагдаад энэ юу нэг жоохон дутуулах шиг байна даа гэхэд яг би нөгөө Википедиагаас харж байгаад англи хэлнээс орс хэлнээс орчуулж байгаа нэг асуултуудыг нь хариулсан. Тэгсэн чинь байна. Ялгчулсан л юм. Зия манай дараач. За. Энэ бол манай славян үндэстний солянка, классический солянка гэж. Чин. Одоо тэгээд хям энэ тийм украин хэл ингээд бүх төрлөөр ингээд амтлагдсан тийм хоол байна. Бүх шигшигдсэн классический гэдэг. А энэ бол тэр Кавказ үндэстний харчо. Харчо. Тийм. За энэ солянка бүгд энэ харчог бол зөвхөн манад бол амтлах боломжтой. Өөр чим бол тэр энэ жижиг хүүхдтэй, нутаг хүүхдтэй, тэгээд тэрний чинь зориулаад ухаа гэдэг одоо та бүхэн мэдэн чи тээ загасны шүл. Ухаага загасны шүл юм. Тий. Ухаа нашаа. Ухаа ийшээ болох нь шүү. За энэ утга дээр одоо хөрөн манжингийн бүхрийн махтай хөрөн манжиг орд нутгийн хоол байна. За сайхан олцоогороо. За баярлаа. Тэгээ манай хоол маань ирж байна да. За энэ ямар хоол вэ? Энэ орол нутгийн халуун аяг. Аяг нь халуун шүү. Аа. Тэгээ аяганд нь үржүүлэхгүй нь шүү тийм үү? Тийм. Халуун байна. За тэр бол Кавказ үндэстний дахин шарсан Птишку жок. За хайрын шоу гэсэн нэртэй хоол. Нэр нь бол өөр үү? Тийм. Хайрын шоу гэсэн тийм талаарсаа тайлбарлагдсан хоол байгаа. Юу н танай хоолнууд чинь ямар онцлогтой байдаг вэ? А манай хоолнууд бол ер нь шарсан зүйл багтаа тэгээд нөгөө параконвектомат буюу уураар усаар жигнэгдэж болдог. А тэр нь хүний эрүүл мэндэд сайн гэдэг үднээсээ манай хоол бол эрүүл хоол гэж хэлэгдэж явдаг юм аа. Ерөнхийдөө шарсан хурсаа бол ерөөс байхгүй бол юм уу? Бага л үү? Тийм бага. Тийм. Тийм. Зия. Амралтын өдрүүдэд нэг хөнгөлтийн нэг юм байдаг юм шиг байлаа. Тэр яг тий. Манайх юу
Манай нийт сүлжээ ресторанд амралтын өдрүүдэд гэр бүлэрэ гэсэн уриатайгаар. Тэгээд амралтын өдрүүдээр гэр бүлэрэ ирж үзлээрэ гэсэн тийм юм концепцэд байхгүй. Тэгээд тэр маань яадаг вэ гэхээр та бүхэн гэр бүлэрэ амралтын өдрүүдээр манай сүлжээ ресторанаар хүрэлцэн ирээд сайхан гэр бүлэрэ тэрнийг өдрийг тав тухтай өнгөрөөгөө тий. Эхинд бол одоо шинэ манад хүүхдийн меню байна тий. Хүүхдийн тоглоомын булан байна. Тэгээд амралтын өдрүүдэд одоо тэр хөнгөлтийн карт авсан тохиолдолд бол 20% хөнгөлтөд үршлүүлэх боломжтой байгаа. Хөнгөлтийн картыг яаж авах вэ гэхээр 50,000 төгрөгийн биелээ цуглуулаад манай дурын ресторанаас анкета бөглөөл гэр бүлийн 20% хөнгөлтийн картыг авах боломжтой байхгүй юу? Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол бүх ресторан маань яг хүүхдийн тоглоомын буулан тэгээд яг тэр гэр бүлийн сайхан дулаан өөр амьсгалыг бүрдүүлсэн. Тийм. Тийм бай тийм. За тэгээд хамаарахгүй юу? Цаг хамаарахгүй. Амралтын өдөр л бол. Тийм. Амралтын өдөр л байтал. За хоол ямар байна? Ямар самттай байсан уу даа? Орооны хоолны амтыг нэг дор ингээд амтсан нэлээд таалагдлаа. Орой очиод би хоол идэхэрэгэл. Ямар цагаар идэх вэ? Хоолтод нь хамгийн гол нь аюу эрүүл тийм шарсан хуурсан биш аюу гой гой амттай чигэн юм байна шүү. Уунаар чигэнсэн, өсөн чигэнсэн мэт аюу тийм гой амттай байлаа. За тэгээд манай Facebook-ийн одоо бусад оролцогч нартай дэмжигч бидний дагаж байгаа бүх залуучуудаа хэлэхэд манай дараагийн өртөөний маань аялал эхэлсэн байгаа. Одоо та бүхнээс заримхан сайн мэдхгүй байх те зарим сайн мэдчих магадгүй. Итали хоолны Филичтэй рестораны уралдаа маань одоо эхэлж байгаа. Одоо маргаашнаас ерөөдөө асуулт хариулт зэр янз бүрийн уралдаанууд нь зарлагдаад тэгээ ялагчудаа тодруулаад эхлэх байх. Та айдч гэсэн бас оролцох боломжтой. Хүмүүс тэгээ сайхан Итали хоолны газар тэгээд Итали пицца идэлээ. Ресетэ идэл тэгээ суухан байна шүү дээ. За тэгээд уралцагч одоо ялагч нартай сайхан бид нар бас бэлдсэн гарын бэлэг байгаа. Тэргээ гард уу тийм ээ. Эргээд нөө үлдэх дурсамж дурсгал гэдэг үгнээс. За бодорт үедээ за уншаад өгч тийм ээ. Намаачин сүлжээ ресторан бодорт үед тана. Намаачин сүлжээ ресторануудаас зохион байгуулагдсан намаачин тойрон аялал Facebook уралдааны 2 дахь өртөө болох Слянский базар рестораны тэмцээнд амжилттай оролцож ялагч болсонд бол дурсамжийг хадгалуулваа гэж байна. За энэ ингээд манай 10 жилийн хойд зориулан гаргасан 10 жилийн танилцуулах сэтгүүл маань. Тэгээ манай брэнд лого бүхий баатуулсан хэрэг нь дурсамжийг хадгалуулж байна.